Хамгийн нэгдүгээрт энэ аюулгүй одоо энэ стандартын лифттэй байх хэвээр бүх лифтүүд мөн одоо энэ шинээр баригдж байгаа орон сууц дээр ч гэсэн одоо энэ шинээр гаргасан стандарт одоо энэ файзчлуулалтын асуудлыг тавигдана. А энэ шалгалтын явц илэрж байгаа одоо тутагталтай тийм одоо доголдолтой лифтүүд бол энийг шууд хаана. А бас нөгөө нэг тухайн лифтний одоо гэмтэл юуг нь тэмээ засварлаж байгаа хэмжээг нь тогтоож байгаа одоо цааш одоо тэр засварлах боломжтой мөн энэ дээр бас улсаас авж байгаа арга хэмжээ байх ба одоо нөгөө шинээр лифт тавьж эхэлж байгаа тийм. А энэ дээр ч гэсэн тэр орон сууцны лифтэнд ашиглагдж байгаа лифтүүдийн чанарын хугацаа ашиглах боломжгүй өнөдөр бол одоо тухайн бүрд нь одоо улсаас шийдэд явах боломжтой байх тийм. Нэг бол энэ болцшгүй аваар осол цаашд гарах эрсдлээс сэргийлж нэг анх удаа эхлүүлж байгаа. Энэ бол цаашлаад жил болгоо явагдана. Одоо манайхаас одоо бүх лифтүүдийг тайжжуулна. Энэ нь болохоор одоо ашиглагч байгууллаг лифтийн одоо марк мэдээж тэр даац хурд тэгээд магадл хийсэн тэр огноо явагдана. Тэгээд ер нь жил болгон гэж болохоос болохоор дараа оны тэдэн сарын тэдэн үртэл ашиглахыг зөвшөөрвөө гэсэн тэр тайзыг бол хаднаа. Тийм болохоор иргэд бол лифтэндээ ороо суухдаа тэдэн сарын тэдэн үртэл энэ лифт маань аюулгүй ослгүй ямар нэгэн байдлаар техникийн хувьд тоглолтгүй ажиллах боломжтой байна гэдэг тийм итгэлтэйгээр одоо тийм аюулгүй байдлыг тийм мэдэрсэн байдалтай тэгээд лифтэр зорчихно.